Номын стандарт салбар нь дотоодын зах зээлд барилгын материал импортлогч томоохон компаниудын нэг. 2002 онд байгуулагдсанаас хойш одоо хүртэл 13 дахь жилдээ барилгын салбарт амжилттай ажилласаар ирлээ. Номын стандартынхан Германы AS Gresham брендийн амьсгалдаг обой, Marazzi брендийн Британий худалдаандаа хямдрал зарлж байна. Мөн нэхээсгүй буюу зүүдлгүй цэвэр цаасан обойг хэрэглэгчдэд санал болгож байна. AS брендийн обой нь хүний эрүүл мэндэд хор нөлөөгүй, өнгө дизайн, шинэлэг шийдэл өргөн сонголттой. За, манай Номын стандарт салбар маань 2002 оноос хойш үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдрийг хүртэл дэлхийн 20 гаруй орноос барилгын материалын импорт хийж, өнөөдөр томоохон хэмжээний бас цар хүрээтэй үйл ажиллагаа явуулж байна. За, тэгээд манай дэлгүүр маань барилгын дотор заслын пялта, хулдаас, обой, сангийн хэрэгслүүд гэх мэтчлэн зүйлүүдийг борлуулдаг байгаа. Тэгээд удахгүй шинэ жил Christmas баяр ирэх гэж байгаад болох гэж байгаатай холбогдуулан бас томоохон хэмжээний хямдрал зарлаж байна. Тэгээд манай S Creation брендийн обойнууд маань, герман чанарын обойнууд маань 40 хүртэл хувийн хямдрал зарлж байгаа. А мөн Marazzi брендийн Испани плитанууд бас 20% хямдралтай байгаа. За, тэгээд обойны худалдаа авалтын дүнгээс хамаарат бид бас обой хуулагч буюу бас хана бэхжүүлэгч бэлгэнд өгч байгаа. Мөн Номын стандарт дэлгүүрээс Crema, Marazzi брендийн плита худалдан авсан нөхцөлд тодорхой үнийн дүнгээс дээш бараа материал авсан тохиолдолд өөрийн унаагаар хүргэж үйлчилнэ. Мөн танд мэргэжлийн дизайнерууд үнэгүй зөвлөгөө өгнө. Номын хөнгөлтийн картынхаа цуглуулсан оноогоороо тухайн барааныхаа үнийн дүнгээс хөнгөлт эдлэх боломжтой. Улирал бүр, сар бүр зохиогдох урамшуулт худалдаагаар дамжуулан үйлчлүүлэгчтэй хямд дунд сэтгэл ханамжийн баталгааг санал болгохын зэрэгцээ олон төрлийн боломжуудыг олгож байна.